Hi guys. За, сайн уу, сайн уу, сайн уу манайхан. За, өмнөх миний аяллын буюу цагаан сарын бичлэгүүд таалагдсан байх гэж найдаж байна. А өмнөх цагаан сарын бэлэг танилцуулга гэсэн бичлэг дээр надад нэгэн бэлэг нэмэгдсэн. Тэр маань болохоор Алтка Shine-ийн өгсөн бэлэг байсан. Би гэс харуулъя. Надад энийг өгсөн. Тэгэл open хийсэн. Энийг шоколадтай өгсөн би. Энийг ингээд зөө, sorry. Юм цэг энэ байгаад байна. За. За, эхнийх нь одоо ингээд нүүр цэвэрлэгч байна. Тийм. Энэ бол хамгийн сүүлийн бэлэг байсан. За, энэ дараагийн нь болохоор ийм поролон байна зэ. Яа, би нэг нүүрээ буддаг болоод яах л та. Одоохондоо би нүүрээ будахгүй байх. За, тэгээд одоо бичлэгэндээ орцгооё. Би аймар олон юм ярьчлаа. Тэгээд ямар ч тааж. За, эхний хувцсыг хэдүүлээ харцгаая. За, эхнийх нь болохоор ийм одоо ингээд топон ийм хантаад тэгээд ийм шорт. Ийм шорт. Энийг манай эгч өгсөн. Ийм таван хувцас байна. Эхнийх нь энэ. Тэгээд дараагийн хувцас. За, хоёр дахь нь болохоор энэ манай ээжийнх байгаа. Гэхдээ би бараг зун өмсөх байхаа, энэ айгу гоё байгаа зү. Ийм плаж. Плаж мигийн футболк заяа. Гоё хац. За, тэгээ би сая тоол ингэж honest. Би сая тэгээ тооллоо заяа. Яг 3 цүнхтэй 2 цүнхэхгүй хувцас. За, энэ ингээд хоёр дахь цүнхэхгүй хувцас нь байлаа. За, тэгээ дараагийн хувцсыг харцгаая. За, энэ болохоор нэг дахь цүнхтэй хувцас нь байна. А өмнөх цагаан сарын бичлэг гэдэг цүнхээ надад энэ цүнхийг өгсөн. Энэ цүнхийг өгч байсан байхгүй юу? Оо, би энэ дээр пиджактай пижак март. Ийм гоё пиджак байлаа заяа. Энийг манай эмээ өгсөн заяа. Тэгээд тийм палажин дээр өмсвөл айгуу гоё юм шиг санагдсан. Тэгээд энэ цүнхээ бариад ингээд одоо нэг зуны жоохон салхитай өдөр байдаг штэ. Тийм, тиймэрхүү өдөр. Баяа за, тэгээд дараагийн хувцсыг харцгаая. Одоо хоёр цүнхтэй хувцас үлдээд байна. За, дараагийнх нь Let's cool. Тэгээ би ингээд топ өмссөн болохоор топтой гэдгийг мэддүүлэх гээд албаар энийг нь гаргаагүй, зүгээр ингээд өмссөн. Гэхдээ ингээд өмсчих бас болно л та. Канттай, цагаан канттай. Цал цамцтай, тэгээд ийм хөөрхөн шорттой наа. Тийм ээ, тэгээд дараагийнхаа ганцхан хувцсыг харцгаая. Одоо болохоор оо би энэ дээр цүнхтэй байсан шүү дээ. Мартсан бай. За, би сая тоолж үзсэн чинь нэрээ хувцсанд мань 6 байсан байна. Нөгөө нэг цагаан сарын бэлгэнд өгсөн ийм хөөрхөн цүнх. За, дараагийнхаа одоо хоёрхон хувцас үлдсэн байна. За, тэгээ дараагийн хувцсыг харцгаая. За. Яг ийм хувцас байна. Энийг манай энээ өгсөн. Энийг чинээд яах юм? Ингээд өмсөж болно. Гэхдээ би топтой болохоор ингээд өмсөн намайг гоё яах. Аа, наас. Ингэж өмсөд би дээр нөгөө нэг надад нэг цэнхэр нөгөө нэг юм пиджак гэдэг тэрийг өмсөд бас гоё. А саяны Jason Якан дээр бас өмсвөл гоё сэхэн. Аа, тэгээд дараагийн цүнхтэй ганц л хувцас үлдлээ. За, хамгийн сүүлийн хувцас бол яг энэ цагаан буюу хар юбкан дээр ийм brown буюу цайвар бор өнгийн цүнх үүрээд нэг иймэрхүү байна даа. За, энэ хүртэл миний бичлэгийг үзсэн та бүгдээ бүгдэнд нь баярлалаа. Энэ бичлэг аягүй сонирхолтой болж өнгөрлөө. Тэгээд ер нь бол зунаар би нэг иймэрхүү сая иймэрхүү хувцаслалтаар ингээ бичлэгээ хийх байх. Тэгээд дараагийн бичлэгээр уулзацгаая. Game start. 아파트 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 아파트. 아파트.